Энэ дахь бичлэгээ тавтай морил. За, энэ удаагийн бичлэгээр бөөнөрөө юу хийх вэ гэхээр одоо бөөнөрөө за заавал юм хийгээд яг те ингээд яг ямар ч нэргүй одоо те ямар ч зорилгогүй гэсэн үг, зорилгогүй бичлэг хийнэ гэсэн үг. За, тэгээ бичлэгтэйгээ хамт байгаарай. Тэгээд ойр дотны юм янзлуулж болж байна, гэр орноо цэвэрлж болж байна. Тэ гэр бүлээ танилцуулж болж байна. Ямар ч юм зорилгогүй те яг яах ч байгаагүй мэдэхгүй тийм бичлэг бол хийхгүй гэсэн үг. За, тэгээд та нар маань бичлэг эхлэхээс өмнө subscribe, like дараарай. За, бичлэгэндээ оръё. За, энэ бичлэгэндээ тавтай морил. За. Одоо манай өрөө бол жоохон замбараагүй харагдаж байна. Тэгэхээр би одоо өрөөгөө цэвэрлж бичлэг хийж үзүүлье гэж бодлоо. Бас тэ. Тэ. За. Энэ манай жижиг өрөө байгаа. Одоо хамаагүй оруулах юм нэ. Sorry. За, би газ өрөөгөө цэвэрлээд заяа. Тэгээ та нар байж байгаарай. За. Одоогор бол манай өрөө юм байна. Тэгвэл хажууд хувцснуудын жоохон янзлал болоо. Би юу сая юу бичлэг эхлүүлэхээс өмнө жоохон цэвэрлсэн байсан юм аа. Тэгээ сая жоохон буулгаа ичлээ. За, дотор юмнууд авнаа. Энэ миний Японы дэвтэр байна. Ингээд Японы дэвтэр гэснээс манай ээж ер нь Японд 12 жил болсон байхгүй юу? Тэгээд одоо бид хоёр төгсөөчүүд Япон явна гэсэн үг. Яагаад гэвэл ингээд одоо 12 дугаар анги төгсөөчүүд ингээ хүссэн их сургуульд орж Японы сурч юм бол хүссэн их сургуульд орно, хүссэн сургуульд орж тэ хүссэн ажилд мэргэжилтэй болно. Тэгээ манай ээж Япон явуулна гэсэн. За, тийм нэг тиймэрхүү одоо ажилдаа ор юу юу. Ер нь тэгэл гэрээ ингээл цэвэрлээл юм иймэрхүүгээрээ л хийж шít манайх ч. За. За, ер нь бол энэ гэр цэвэрлэдэг влог ууд байсан биш үү? Би бас хогийн шүү аваад ирээ. Манайхаа. За, бичлэгээ засаач үү? Зэрэгэд ирлээ. Бичлэгээ үзэцгээе л. Өө, наа. Баахан болсон юмнууд хэсэгнүүд л явж байна. За. За, тэгээ та нараар юу вэ да? Та нар яаж юм гайгүй юу? Тэгж асууж байна. Ямар ч би ингээд шинэ суваг одоо нээж эхэлж байгаа болохоор сайн туршлагагүй бас чанаргүй үдийг хийгээд ээж магадгүй шүү. Дөнгөж яг YouTube-тэй танилцаад яг хүмүүс шиг ингээд тийм аймар хандл мандал авсан юм зүгээр л хувьдаа юм бичлэг хийж та нарт оруулж өгч байгаа. Тэгээ үзэх нь үзээд үзэхгүй нь үзэхгүй дээ. За, тэгээ та нар маань subscribe юу дараад өгөөрэй. Тэгээд жижигхэн доор нь байгаа жижигхэн хонхыг дарснаар манай бичлэгнүүдийг миний бичлэгнүүдийг цаг алдахгүй үзнэ гэсэн үг юм шүү. Тэгээд за, тэгээд манай бичлэг одоо энэ хүрээд ингээд дуусна. Ер нь бол 5 минутын бичлэг гэсэн үг. Тэгээд бичлэгээ эдитлээд илүү том болгоно гэж бодож байна. Тэгээд утасны цэнэг яг дууслаа. За, тэгээд та нарт амжилт хүсье. Тэгээд subscribe, like дараад өгөөрэй. Одоо манай 3 дахь бичлэг явагдаж шүү. Тэгээд дараа дараагийнхаа өмнөх бичлэгнүүдийг үзэхийг хүсвэл Ингэчин доогуур зураас байна уу? Тийм нэртэй юу хаяг байгаа. Тэгээд тэнд subscribe дараад өмнөх бичлэгнүүдийг үзэж явж болно шүү. За, тэгээд та нартай. Юу одоо хичээл амарсан байгаа шүү дээ яг. Өнөөдөр одоо би даалтын 7 хоног, тэгээд дараа 7 хоногт нь болохоор яг бас нөгөө нэг одоо хаврын амралт эхэлж байгаа гэсэн. За тэгээд дараагийн бичлэг дээр бол илүү сонирхолтой бичлэг хийхийг хичээж байгаа. Аа өөр юу хичээлээ. За тэгээ ямар ч илүү сонирхолтой бичлэг хийх гэж эхэлж байгаа шүү та нартай. Тэгээд баяртай. Баярлалаа.